Хөдлөмөр нийгмийн хамгааллын ам, нийгмийн даатгалын ерөнхий газар, Монголын ажил олгогч эзэн холбоо. Коронавирус халдвар, COVID-19-ийн онцгой нөхцөлийн үед хувийн хэвшлийн ажиллагчдын эрүүл мэндийг хамгаалах, ажлын байрыг хадгалах, эдийн засгийг идэвхжүүлэх. Цар тахлын үед хувийн хэвшлийн үйлдвэр үйлчилгээний газрууд нь ариутгал халдваргүйжүүлэлт, эрүүл ахуйн гормоор ажиллаж, ажиллагчдын эрүүл аюулгүй орчинд хөдлөмөр эрхлэх нөхцөлийг бүрдүүлэх. Хувийн хэвшлийн үйлдвэр аж ахуйн үйлчилгээний байгууллагын ажил олгогч нь цар тахлын үед ажиллагчдынхаа ажлын байрыг хадгалан эдийн засгийг идэвхжүүлэх. Тэднийг захимаар нөхцөлийг бүрдүүлж, сахилга, дэг журам хариуцлагыг бэхжүүлж, элдв сөрөг үр дагавраас урьдчилан сэргийлэх арга хэмжээг эрчимжүүлэх. Хувийн хэвшлийн үйлчилгээний байгууллагад үйлчлэгч хоорондын зайг зохистой хэмжээнд тогтоож, үйл ажиллагааны цар хүрээ, цагийн хуваарийг онцгой нөхцөл зохицуулан, зохион байгуулж, халдвараас урьдчилан сэргийлэх, сурталчилгааг идэвхжүүлэх арга хэмжээг авч ажиллахыг ажил олгогч эзэдэд онцгойлон анхааруулж байна.